Өнөөдөр илдэв бүсийн харагдаад төр өрлөж чалж болохгүй шүү. Хитүүлээ. Баян хамгаалагт. Төвөн гоогоос дүнсэл мэдчих юм бол нэрд гарна штий. Залуу мөрдөгч кинонд би Шаркава Монголынгийн дүрийг бүтээсэн. Урсгаа. Сэрэгээ. Захирал. Мягм рүүгөө. Хоёр бид нараас нэг л юм нуугаад байна да. Ийм олон жил амтны мөр харж явсан та. Залуу мөрдөгч кинонд бол Бурцгор Баярагийн дүрийг бүтээсэн. Тэр ой модны дэрэвтөө. Нэг юм тарихраад байсан. Намаг Базар Эрчээгийн 80 дэлгэр гэдэг би 13 настай энэ кинонд болохоор Гого Гана гэдэг дүрийг бүтээсэн. 937-14 энийг би бол Простар фильмийн бүтээсэн залуу мөрдөгчд киноны Чөргөл Баяраагийн дүрийг бүтээсэн байгаа. Гэвч худалч би маш ихтэй хүн юм. Амьддаг. Араа ясаа гарах боллоо. Эсвэл вэч ичмэг үү? Би залуу мөрдөгчд ур сайхны кинонд дуслах дүрийн вэ тогоочийн дүр тоглосон байгаа. Би залуу мөрдөгчд ур сайхны кинонд манай чи охин Өслөнгийн дүрийг бүтээсэн. Залуу мөрдөгчд уран сайхны кинонд би одоо бандгуур амар жарал гэсэн дүр бүтээсэн байгаа. За манай киноны юу гэвэл онцлог гэвэл одоо бүх хүмүүст бүх насныхан зориулагдсан. Тэгээд заавалчгүй яг хүүхдийнх гэхгүй бүх насныхан үзэж болно. Яг гэвэл томчууд маань эргээд бага насныхан дурсамжинд яг эргэж очиж байгаа юм шиг тийм сайхан мэдрэмж төрүүлэхээр тийм гоё кино болсон байгаа шүү. Кино зохиолын тэр адал явдалтай хэсгүүд нэг гоё санагдсан. Ялангуяа тэр Бурцгор Баяраа, Орс зэрэг Шаркав гурийн ингээд тогсон тэр дөрүүг харахаар их гоё санагдсан. Тэр гурвын айгүй хөвгөлтэй ингэж мөнгөв. Ер нь бид нар гурулаа ингээд адал явдлыг хайдаг. Би болохоор яг ингээд адал явдал дээр нь эр зөрөхтэй. Явя. Бүтэр очиж хааж үзье гэж тунгаа би ч айгаа. Яах юм бэ? Хитүүлээ буцаа байлгаа явья гэж. Ер нь явъя гэсэн үгслийн нцаах гал нцаач чаддгүй тийм үгтэн тоглосон. Би одоо Шаркав амглан ингээд найзгаа бодвол арай жоон холчгар тэгээд бурцуудыг бодоод арай зөрөхтэй чих юм уу? Хоёрын оронд нэг тийм одоо явъя, явхгүйгийн хоёрын хооронд нэг тийм гэхдээ ингээд ад явдаг ирэх дуртай. Тэгсэн мэт л жоохон аимхай талтай. Миний дүрийн онцлог нь болохоор манай чинь охин тэгээд цэцлэнгийн хамгийн хөөрхөн охин принцессээс хөөрхөн гэдгээрээ онцлогтой байгаа. Энэ Гого Гана гэдэг дүрийн онцлог нь болохоор ер нь царайлаг хүүхэд. Бангаар амарч байгаа нь болохоор ишүүт охин тэгээд их төгтөлтэй найзлдаг. Их төгтөлтэй бат найзлахгүй юм охин аа. А энэ кинонд болохоор зэрэг би туслах тогооч дүрийг бүтээсэн. Энэ туслах тогооч дүр нь болохоор зэрэг тийм одоо манай бусад тогооч нар маань айгүй тийм ааштай хүүхдүүдэд айгүй их гэж буруу ханддаг. Одоо тэрнээс ингэж сэргээж аль болох хүүхдүүдэд өмөөрч тэгж ингэж хамгаалдаг тийм тогооч дүр байгаа. Тэрнээс ойцч яцээ. Орны тасраар нь гачаад 3 оног авч чадахгүй ингэж болчихсон. За хүүхдээ явдал болвол Ааш. Хасчинучи. Юу нэг их байсан. Бид найзтайгаа цугнгаад хөл бөмбөг тоглож ирсэн. Тэгсэн чинь нөгөө нэг би бөмбөө өшгөлөө явж ирсэн чи гинт үдээс тайлагдаад тэгээ үдээсээ өдхийн завгүй бөмбөг надад өрөөд ирсэн юм л да. Тэр өшгөлсөн чи харин миний хут цугнаа. Хөвгөлтэй өгсөн гэвэл энэ зураг эхэлж байхад жүжигчээ уулагчтай би аюу олон зураг авахулж байсан. Тэрнээсээ болоод орой олноосо хоцроод хоолгүй үлдсэн. Тэгээ нэг хоёр борцгийл аваад тэр буцаад байрлалгаа буцаж ирсэн. Тэр болох тэр айгүй хөвжөлтэй байсан. Би нэг удаа ингээ хаалгараа ингээ гаргаж ирсэн чинь урд тасны хөгүүд ингээ түлхсэн. Тэгэхээр ёо ёо гэсэн чинь урд нөгөө манай байшин дэмдэрч ирсэн шахкам бүүүчлэр яаж ингээ нүд нь айгүй бүлтгэр болсон байсан. Тэгээд өвдөлтөө мэдрэггүй инээсэн тэр л хамгийн их хөвжөлтэй санагдсан. Цуслан дээр тохиолдсон хамгийн хүчтэй зүйл нь болохоор бид нар цуслангийн зорлонлоо бөөнөрөө бийцэх гад мөлий оройлцсон явж исэн. Хүүхдүүд маань нэг 0-оос айгаад хурж ирж исэн. Тэр үед амар инээтэйсэн. 0-ийн төвжээ нэг гацчаад гаццсан байсан. Тэгээ тэрийг бид нар сүнс гэж бодоод хүүхдүүд маань бүр ингээд царайны хуурлын бүр амар болсон. Тэгээд манай эби ах маань ингээд дээрээс нь бичлэг хийгээл тэгээ үйдсэн чинь шууд онгоогоод Яна ихчээд ихчсэн яа, найр дотор тийм байсан гэж бүгд тэ ам уралдаад яриад хараа. Тэгээд бид нэр бүр айгаал
чарлаад нааша гүйжсэн тэр их хөвжөлтэй байсан. Тэгэд маргааш өглөө нь босаад энэ ид чинь инээгээл яваадсан. Тэр нь хаалхан төгчгдсэн байсан. Тэг ин манай их сүнс сүнс гэдэг амар сүрдүүлээ дисэмээлээ л тий. Бөөнөр тэр бичлэг үгцэд айсан. Дараад нь уцсан талигдаад маш хинээжсэн. Аим шигтэй ч юм уу инээдэг ч юм уу нэг тэр юм тийм л байсан. Хамжууд бид нараас альбар үннийг нуугаад байгаа юм шиг санагдахгүй юм уу? Залуу мөрдөгчд кинондо тоглоход надад хүндрэлтэй юм байгаагүй. Гэтэ амир гоё байсан. Ер нь хамгийн гоё өдрүүд мөрөөдөл сэтлэн дээр өнгөрсөн гэж хэлж байна. Яг кино зургийн авалтын яг сүүлийн өдрүүдэд айгүй бороотой амир хүүтэн байсан. Бороноор нөгөө сарвчны доор нэг зураг авсан юм аа. Тэгэхэд нөгөө нэг бороонд нуурж аваад нороод тэгээд найтан цанцтай нэг зураг орчихсон. Тийм л их таарсан. Яг ингээд сцена авч дуусчих бүр амар ядрал нойр бүр нүд айлтаа. Тэгэл хараг л хөвдөл тэгэл нүд айнаар идсэн чинь бүтгэ ахварч ирэл. Хөөе одоо дахиад нэг ганцхан нэг юм авчих. Тэс сусараа бис сусараа гээд тэр хэсэг амар муухай байсан. Энэ кинон тоглож байхдаа бол ямар нэгэн тийм хүндрэлтэй асуудал байгаагүй. Яг тэгвэл манай ээж аваа хоёр маань хоёулаа урлагийн жүжигчин болсод тэгээ баян хажууд минь байж тусал зөвлөмж өгч байсан. Бас найруулагч бүжин ихч маань надаа их тусламж өгч байсан. Би Frostar-ын жүжигчний сургалтанд 6 сар явсан. Манай сургалтын хүүхдүүд бас залуу мөрдөгч кинонд хамт тоглосон. Би анхны кинонд тоглож байгаа. Тэгээд би Frostar студийн жүжиг дуулан 6 сар явж байгаа. Сургалтандаа илүү их суралцаж маш олон олон уран бүтээл гаргана гэж боддог. Манай Frostar фильмсийн 2 дугаар бүтээл болох залуу мөрдөгч киног маань бүх хүмүүс хүлээж үзээрэй. Бичлэг авч байгаа. Би нөгөө нэг санаагаас дараагаар гарч ирэв. Гэр бүлийнхэнтэй хамт байсан болохоор жоохон нийлэн ачаагүй. Тийм таруу. Гэтэ одоо арай ирснээс хойш арай гай болсон. Арай гай гоё юм. Арай заашаа яваа. За. Чин кэрон Дамба минь дамгатан гэж болж байна. Кинон дээрээ цуг тугсан. Тэгэл 6 сарын турш мас сайн найз юу чадсан учраас айгүй гоё сэтгэл хөдлөлтэйж байгаа маа. Тэр дамба минь даавал ингэж үлдэнэ болохоор нэг сайн хүн. Тэгээд энэ кинонд их хүүхдүүд их хичээнгүй ажилласан байгаа. Тэгэл ерөнхийдөө ингээд тэгэл киногаар киногтойг ингээд даасан ч гэсэн ягаад ч юм шиг байх нь маш хэцүү. Тэгээд дуусан тусал нь тэндээс гарч болохгүй. Би анхны киног хийж байгаа. Тэгээд Frostar студийн За тэгээ киноны үеэр надад хий тусалж ийсэн бэ гэвэл манай киноны арийн хаалганы юу Амтайсын гэрэ бот байдтай самда